За бүгдэрнд энэ өдрийн мэндийг хүргэе. А өнөөдрийн зочноор манай ABC World дээр ирэх хүрэлцэн ирсэн Уянгада маш их баярлалаа. Манай Уянгаа маань болохоор Бремни их сургуульд одоо мастер хийж байгаа. Тэгээд өөрийгөө одоо товч танилцуулаач. Сүмэн ноо намайг Уянгаа гэдэг. Тэгээд Бремни хотын их сургууль одоо мастер хийж байгаа юм чиглэлээр. Тэгээд явж инда. Товч өгөө тодорхой. Окей. Одоо өөрөө болохоор нийгмийн шинжлэх ухааны салбар дээр одоо ингээ мастер хийж явж байгаа. Тэнгүүд ер нь өөртөө чи хэр санагдаж байна одоогоор? Одоогоор л айгүй хэцүү бай. Хэцүү бай. Тийм. Яг онл чиглэл рүүгээ нэрэссэн болохоор. Аа. Тийм. Окей. Тэгээ ерөнхийдөө бол бидний ярьж байгаа сэдэв маань болохоор Фобо гайд өнгө студио байгаад байгаа байхгүй юу? Тэгмэд Фобо гайд өнгө студио маань болохоор ерөнхийдөө яг юу гэдгийг тий студийн коллегаас югаараа ялгаатай, гаах курсээс югаараа ялгаатай гэх мэтлийн нарийн мэдээллүүдийг илүү ингээд хүмүүстэй хүргэе гэсэн талаар ярилцах гэж байна. Окей. Тэгэхээр өөр одоо яаж тийш очих, тий яа Германд явах болсон шалтгаан аа болон Германд очиод яаж тэр хэцүү үе шатуудыг давж явсан, эндээс хэлний мэдлэгтэй явсан, хэлний мэдлэггүй явсан гэх мэтчлээ энэ зүйлүүдэд хариулт өгч. Окей. За эхлээд болохоор Монгол улсын их сургуульд нийгмийн чиглэлээр яг сурч бакалавр хамгаалаад тэгээд төгснөөхөө дараа энэ чинь яг хэлний ха бэлтгэл гэж жоохон хийж байгаа юмсан. Тэгэхгүй яг очиод ямарч үсэггүй юу чгүй байл хэцүү гэж бодоод тэгээд яг намайг явж явах үедлэхээр апэс авдаг гэсэн. Тэгээд тэрээга өгөөд тэгээд явсан. Өөр чинь юу байгаа лээ? Тэг ерхийд бол Монголоос яг тэгж яваад одоо тэгээд нийгмийн чиглэлээр болохоор ягаад сурхаар шийдсэн гэхээр яг Герман улсын нөгөө нийгмийн таламжийн тогтолцоо яг нийгэмдээ чиглэсэн үйл ажиллагаа нугасаа мундаг гэдэг бид нар мэдэн шүү дээ. Датагийн систем төрөө. Тийм учраас яг энэ нь илүү их анх сонирхолтой та Герман руу явахаар шийдсэн. Аа за окей. Тэгээ ерөнхийдөө бол Германы их сургуулиуд төлбөргүй те тэр нь амар том даваатал болдог. Тэгээ өөрөд чинь хэн зөвлөжсэн бэ анх Герман явсараач гэхтээ. Аа тэр болохоор яг саяны хилсэнчлэн тэр Германы нийгмийн тогтолцоогоос гадна. Окей. Тэрнээс гадна манай үеэлэгч тэмдэгдэх байхгүй юу? Аа за. Тэгэл ерөөхдөө бол герман илүү төлөвлөлттэй л байсан гэсэн үг. Яг нэг жоохон хамтай гэсэн маягаар. Энд тэгээ хаана одоо нөгөө А1 вэ нү А2 нү яг ямар төвшөнд эндээс явсан бэ? Аа эндээс болохоор би Б1-тэй явсан. Гётигийн шалгалт өгөөд явчихсан. Тэгэд очсны дараа ерөөхдөө бол Фобо гайд өнгө студиумаараа шууд очицсан шүү дээ тийм ямар ч пак курс дамжаагүй тийм тэгвэл яг тэнд очингууд одоо яг ялгаа нь юу вэ? Аа за эхнээс нь сайхан яриад байгаа. Тэр нь болохоор яг пак курсын курс шиг гэсэн үг ерөнхийдөө. Гэтэ ялгаа нь яг Фобо гайд өнгө студиум дээр юу гэдэг вэ гэхээр бид яг семестр байд хаг буюу одоо семестр мөнгө гэж төлдөг шүү дээ. Тэрийг ха төлнө. А тэр нь бол яг жоохон хэдүүлээ хэрвээ хэлний курс арайхан бол ямар ч мөнгө төлөхгүй тийм зөвхөн хэлний ха курсын мөнгө төлнө. Тэрэн дээр болохоор яг их сургуультай давхар чи мөнгө төлөх ёстой. Тэр их сургуулиас үйлчилгээ авч байгаа гэдэг утгаараа. Тэрний ялгаатай. А тэгээд их сургуулийн харьяа оюутан гэж явна. А тэгээд төшөө боломжтой бодлоод гарч ирдэг байгаа. За тэнгууд одоо нөгөө нэг за юуны эффектив фикас мэтэл гэх мэт чинь автобус мавтс метро транс зүйлүүд чинь шпрах курсээс бол давуу тал нь ерөөсөө тэр байгаа тийм оюутны давуу их үү. Тийм бас нэг юм болохлээрээ а хэлний курс арайхан бол бид нар ажиллах хэрэггүй байдаг тийм яг тэгээд энэ шугамар явах юм бол яг оюутны амралтын үеэр л ажиллах хэрэгтэй байгаа. Тэргээрээ давуу талтай нөгөө ногоо нэг юм карт хөтөлөнд нөгдөг штэ тэрний алт тал дээр яг ажиллах хэрэгтэй гэж бичсэн байдаг хэвгүй юу. Тэр нь айгуу тэрнийг нь одоо нөгөө нэг семестр фрайцайт эсвэл одоо семестрээс босоод үеэр ажиллах хэрэгтэй хэрэг яг хэдэн цаг ажиллах хэрэгтэй. Тэр нь бол яг нөгөө нэг базис 450 миний жоб гэдэг штэ зөвхөн тэр гэсэн үг. Окей. Өөрөө чи хувьд одоо тэр 450 евроор амьдрах хэрэг боломжтой байсан бай. Боломжтой штэ. Одоо яг хот хотоос хамаарат хэдүүлээс мэдж байгаа. Тэгээ том хотод Берлин байх юм бол хотынхоо төвд амьдарч ийм хаана амьдарч ийм гэд өөр. А миний хувьд болохоор яг Хамбург хотын хажууд байдаг жижиг хотод байсан болохоор байрны төрөө сарцсан гоо баг. Тэгээд ерөөхдөө бол надад аюу боломжтой л санагддаг гэсэн. Аа. Тэгээд ер нь Фобо гайд өнгөс студиумын яг ингээд өөрт чи ямар хичээл ордог байсан юм? Эн дээр нэр манайхан тэгж андуурч магадгүй ямар ч их сургуулиас бол бид нэр хичээл авахгүй. Окей. Ерөөсөө яг хэлний курсээр явж гээ, яг тэрнтэй адилхан. А гэхдээ тэр нэг оюутны л хэрэгцээтэй байгаа юм уу надад бид нар авч байгаагаараа давуу талтай. А тэгэлээд бид нар музейд ордог ч юм уу ямар нэг үйлчлэгээ хаад оюутныхаа үнэмлэхээр ингээ хөнгөлөлт авдаг штеп. Номын санд бас орж болдог тий. Тэр давуу талууд л нэгтэн гэсэн үг. Тэрнээсгүй яг их сургуулиас бол ямар ч хичээл авахгүй.
А гэхдээ их сургууль дээр болж байгаа тэр нөгөө нэг чөлөөт юмнууд байдаг штэ. Оюутнууд уулздаг, оюутнууд уулзаад яг өөрсдөө мэрэгжлийн талаар ярьдаг ч юм уу. Тийм мэдээллүүд бол биднэрт мэйлэр ирчин. Тэрэндээ хамрагдаж байна. Тэрнээсгүй профессортай холбогдохгүй ямар нэгэн хичээлийн юм бол авахгүй. Окей, окей. Тэнгүүд одоо жишээлбэл түрүүний ярилцлагат маань болохоор одоо нэмүүлэл орсон баггүй юм. Тэнгүүд манай нэмүүлэл маань болохоор студент коллег дээр ингээд хичээл ортгоо, шалгалт өгдөгөө. Тэнгүүд зөвхөн герман хэлнээс гадна тэг ихний 6 семестрт одоо 6 сартаа ингээд герман хэл үзчихээ. Дараагийн 6 сартаа болохоор ихвчлэн одоо мат зэт үзээ явуудга, мэрэгчлээс хамаараа тэгээ явуудга гэдгсэн тий. Тэнгүүд Fulbright үнгэштүүд юм одоо миний ойлгож байгаа бол ерөөсөө шпхах курсын арай нэг давуу талтай боломжтой юм байна шүү дээ. Тэгмээд тэрийг нь болохоор бүх их сургуульд байдсан юм уу эсвэл зөвхөн нэг гэдгийг их сургуульд байгаа юм байна. За тэгэхээр тэрийг бас манайхан судлах хэрэгтэй. Яг аль хотыг сонирхож чинь би яг хаана юу н цааштай сурмаар байна. Тэрийг судлаад тухайн яг сургуульд чинь тэр хариу юм байна уу гэдгийг шалгах хэрэгтэй. Яг манай миний хотод болохоор яг хоёр их сургууль байдаг. Тэр хоёр нь хоёлоо л тэр Fulbright үнгэштүүд юм гэж бол байсан. Тэгэхээр тэрийг судлал ер нь их зүгээр. Тэгэхээр ерөнхийдөө бол бас бүх их сургууль байна гэж бас найдаж болохгүй юм байна тийм. Тэгэхээр заавал өөрсдөө судлаа, өөрсдөө төгөлдөөд тийм. Тэр талаар нь нарийн мэдээлэл олж авах хэрэгтэй юм байна. Өөрөө чи Fulbright үнгэштүүдийг ингээд өөрөө олж мэдвүү эсвэл бас өөртөө чи ингээд санал болгох уу? Яг өөрөө л олж мэдээгүү. Яг нөгөө Германд манай үеэлдэг хэлжээсэн шүү. Яг тэгч маань болохоор ийм юм байдсан байх чи сонирхоод судлаад үзэж гээд. Тэгээд орсон чинь айгүй амирх боломжтой тийм. Айгүй гоё байсан. Тэгэхээр энэ дээр яг манайханд хэлэхэд бол яг 386 орчим евро одоо төлөгдөж байгаа. Бордны 314 гэж өссөөр галаа одоо явуулгаа шүү дээ. Тэнгүүд тэрийг бол яг төлөх шаардлагаш гарч байгаа юм л да. Тэр боломжуудаа олж авахын тулд төлөө. Яг семестр байтхаг гэдэг маань болохоор манай монголчууд болохоор ингээд сургалтын төлбөрийг шууд ойлгоод байдаг. Тэгвэл сургалтын төлбөр биш шүү, тий. Тэр маань ерөөсөө л одоо юу гэдэг нь өөрөө чинь одоо бичгүүрэмтийг боловсруулах, шалгах гэх мэт л одоо ингээд янз бүрийн юм байгууллагын нь өөрсдөө үйл ажиллагааны хөрс гэж боддог. За тийм байна. За тэгэнгүүт өөрөөс чинь болохоор одоо ерөөдөө Fulbright-ын студиум маань ийм юм байна гэдэг нь ерөөсөө маш товчгүй тодорхой тайлбар өгсөн юм чинь. Дараагийн асуулт нь хэр өөрийнхөө мэдлэгээ асуулт сарай. Очсны дараа ерөнхийдөө өөрт чинь ямар сэтгэл төрсөн бэ? Очсны дараа амар сандралтай байсан. Нэг тийм энэ яг миний л алдаа байсан бахал та. Би яг ингээ өөрийгөө аягүй бүрэг ингээ хөмчдөг байсан байхгүй юу? Яг шпак курс дээр суулаад харлаа тэгээ номын сан оруулал орон нохгүй шууд харьцдаг. Тэнгүүт яг тэр хүмүүстэйгээ задраад яг гоё нээлттэй яг сэтгэл зүгөө бэлдээд очив аягүй зүгээр санагдсан. Миний яг аягүй алдаа байсан болохоор эхний хэдэн сар яг хичээл тарлаа, шууд харьлаа, хичээл тарлаа, шууд ганцаараа хүмүүс орлоо ч юм уу. Яг гоё тэрнтэйгээ хүмүүстэйгээ цагийг өнгөрөөгөөд тэгээ шпак курс чинь доороо ингээ бас нэг чөлөө цаг өнгөрүүлэх хэсэг байгаа тий. Тэр мөрөндөө манайхан сайн оролцоод итгэвтэй л өөрийгөө нээгээл гоё ихгүй бол жоохон сэтгэл зүй жоохон тийм готронг ч юм уу тиймэрхүү байх магадлалтай. Тэгээ бас нэг сонирхолтой асуулт их юм бол шпрах курсууд чинь яг ингээ өөрсдийнхөө байгууллагаасаа шалтгаалаад ерөөдөө чанартай чанаргүй гэх мэт асуудлууд гардаг. Тэгэнгүүт яг үнийг ин доор гэдэг утгаараа нэлээд чанартай байна гэсэн үг үү? Тий, за ер нь бол тий. Тэнгүүт ингэж аа Fulbright үнгэштүүдийнээс судлангууд тэр тухайн их сургуулиуд нь ийм хэлний курсыг манай хүлэн зөвшөөрнө гэж бичсэн. Тэгээд тэр шаардлагууд байгаа гэсэн үг байхгүй юу? 7 өнөخت 20 цаг заавал орох ёстой. Ийм хэлний курсуудыг манай хүлэн зөвшөөрнө гэд. Тийм бай. Тэгээ яг шалгалтуудаа өгөөд төвшингээ аваад яг чанартай явна гэсэн үг. Айл эсвэл яг нүд төвшингээ авахгүй ямар ч хугацаагүй юмд чи орчих юм бол аа за би ингээд явчихлаа. Буцаа би А2 руугаа дахиад нэг сурцсан ч ахав тий. Нэг 2-7 хоног дахиад явчих, 2 сар явчих гэж болохгүй. Яг Fulbright үнгэштүүдийн маань өөрөө яг 2 жилийн л хугацаатай. Чи 2 жилийн дотор багтаж одоо их сургуульд орох эрхээ авахгүй бол буцаад нь шууд Монгол руу. Ямар ч нэгж виз мэдүүлээд оо би их сургуульд орч чадхаа болчлаа тэгвэл би хүүхэд асрагчаар оръё. Альцвал би FSJ-д сайн дурын ажил хий гэсэн ямарч шанс байхгүй. Дахиж Монгол руу очиод дахиж визээ бүрдүүлнэ гэсэн шиг. Тэгэхээр одоо төвшин нь болохоор би нэг байх ёстой юм уу? А2 ч байж болох юм уу? Бол найлынч байж болно. Үгүй ээ. Тийм, тэнгууд яг их сургуулиас бол бид нэр хилний төвшин шаардахгүй яг өөрсдөө хэлсэн байдаг. Тэнгуудтэй яг материалын элчин дээр одоо Монгол хэдүүлээ бүрдүүлэхтэй. Би яг ийм хэлний курс бүртгүүлсэн энэ сургуулийн харьяа гэд өгчин тэгэнгүүт очиад яг А1-аас эхэлж болно А2-оос эхэлж болно. Гол нь чи тэрийг 2 жилийн дотор л бүх одоо төвшингээ авна гэдгээ л менеж хийх хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл наач эсвэл супер юм шүү дээ.
ерөөсөө шпрах курсээс бол ялгараад ах юм баг баг биш тий визний хувьд бол тий вау тэгэнгүүт чи болохоор хэдэн хэрэг хугацаа шаардсан бэ бэнт очих уу та би бэнтэд очоод тэгээ жилийн дараагаас мастерт орсон нэг жил би хоёроо үзсэн гэсэн үг үү би нэг би хоёроо жил би хоёр тий нэг оо тийм тий тэгээ одоо нөгөө тест аа Тэсаа гэж шалгалтууд байгаа шүү. Тэрэндээ бас нэг жоохон бэлдэхгүй бол тэр чинь нэг тийм бүтцийн нэг асуудал бас байгаад байгаа шүү. Шалгалт болго өөр өөр ингэсэн бүтцтэй. Тэрэндээ бас нэг жоохон цаг зав өгөөд анхаарал өгөөд тэрэндээ бас бэлдсэн гэсэн үг. Монголоо болохоор ерөөсөө хилний курс суугаад ерөөсөө нэг гин жил зарцуулаад тэнгүүд герман төчингуудаа дахиад нэг жил зарцуулаад ингээи 2 жилийн дотор л ерөөд бол цэнийг хүртэл хангацсан. Тэгсэн. Тийм ямар супер. Тэнгүүд өөрөө чи одоо англи хэл давуу тал болсон уу? Англи хэлтэй юу сте? Тийм англи хэлтэй. Өө тэр юу нэг айгуу давуу талтай шүү. За манайхаа тэр юу нэг бас англи хэлээ сайн үсэрээ давхар. Тэнгүүд адаглаад очоод би бэнийхтэй байгаа тий. Тэнгүүд энэ ч ямар ч нэг practice байхгүй. Бид нэг ихе баг ингээд германаар яриад авахгүй шүү. Ерхий тал тогтмол. Тэгэхээр нөгөө нэг шууд амнаас бас гарна гэхээр айгуу хэцүү. Би хидий тэр төвшин байгаа ч гэсэн ингээд дүрм яваад идэг. Шууд амнаас гарахгүй. Тэгвэл тэр нөхцөлд гээс англиар хөрвүүлээд хүмүүстэй ингээд жоохон татнасгаад ч юм уу тий. Чөлөөтэй болохоор тэр айгуу давталтай. Аа. Гүй. Тэгтээ яаж чууд гэдэг л дээ. Одоо ингээд би чсэн дээ. Би бол ингээд англиээ сайжруулсан. Би альба германаар гэдэг үсэн баггүй. Тэнгүүд ингээд хүмүүстэй англиар ярингууд хажуугаар ингээд германаар ингээд тосолоод тий ингээд надаа юм спорт игээд хид намаа ингээд сургууль төгсөхөд баг намаа ингээд би хоёртой болоод төгсөж байгаа байхгүй. Тэнгүүд бас нэг хамтран суралцж байгаа оюутнуудтай ингээд интеркоммуникашн хийхэд амар чухал. Тийм яг үнэ. Яг ингээд хань болж өгдөг юм байна лээ. Я одоо ерөнхийд бол нэг өөрийн чинь амьдралын туршлагаас ч хаваалцъя л та. Тэнгүүд германыг бол тгээ сонгоо явцсан очоод ингээд байр орон сууцны асуудал дээр яасан. А тэрүүн дээр одоо бас тус нэмэр болсон уу эсвэл өөрөө хайгаад болсон уу тий. Гэхмэл асуудлууд дээр яасан бэ? Очоод ингээд бүх менежер их хэрэгтэй байна шүү дээ. Ажилч хэрэгтэй олно, байр хэрэгтэй олно. За тэнгүүч ядаж л дээр гараал дэлгүүр ороод хаанаас идэж уух маах үгүй гэж гихмэлчлээ. Тэдгээр дээр юу нүрэ яг яаж ингээд нээжчихсэн бэ? Эн дээр хэлэхэд бол бист амир амттай байсан. Яг манай үеэлэдэг гэж хэлжээсэн шүү. Тийм болохоор би тоор тэгэл байра хамт хуваагаал. Тэгэл цаа чи айлын дэм бүгдийн мэддэг болсон тийч удцсан хүн. Тэр үед бол надад бүгдийн танилцуулаад явсан байдیں۔ Тэгээ дараа нь өөрөө л тусдаа гарахтаа угаасаа нөгөө виге гээд викес уухын гээд хайх юм бол гуглээр зөндөө гараад ирдэг шүү дээ. Тэр үед бол байр олоход бас асуудалгүй давгүй. Аа тэгээд яг 2 сарын наанаас ч юм хайгаад эхлэх юм болтдог. Тиймэрхүү байгаа. Гэхдээ виге гэдэг нь болохоор одоо ингээд хүмүүс чинь бие биетэйгээ ингээд хамтран амьдарч байгаа шүү дээ. Байран дотор тий. Тэгээд их хвчлээ оюутнууд ч үүж болно эсвэл бас оюутнууд биш тийм гинүүд байдаг тий. Окей. Ажлын тал дээр яасан бэ? Ажлын тал дээр бол яг нөгөө нэг жилийн хугацаанд одоо тэнчэнэ байсан шүү дээ. Тэгэхээр яг шахуу яг шууд хилээ гүцээр олорсон. Хилээ үзээр агаал тэнгүүдээ сүлд оронгуудаа тэгээл нэг ажиллаж ирсэн юм шүү дээ тий. Аа үгүй. Их сургуультай ороод бол тэгэл дахиад хичээлээ хийж явсан. А тиймгүүд хаяа нэг нөгөө нэг том паркууд ирдэг штеп. Одоо хотуудаар том паркууд яа. Э тийм үеэр л интернетээр л ажил. А тийм мэс. Тэрнээр л ажиллаж байсан гэсэн. А мессеж юу гэдэг вэ? А нэг бэкерайны газар нөгөө нэг талбаа хийдэг хүмүүс байдаг ш тортнууд, апсл кухн гэдэг тэдний ингээ өгдөг. Гүйл. Бас фрикойфер юм биш үү? А тийм гэдэг. Окей, гүйл. Юрхит өөрөө чинь хувьд ингээд ажлын тусгаас хаалцсан гэвэл хэр их хэдэн төрлийн ажил хийж үзсэн бэ? Юрхит бол германд очиод яг энэ ажлаас өөр л ажил хийж байгаагүй. Аа Монголын нөхцөлд бол 3 4 үе ажил. Окей. Окей. Адан миний мэдхийн лодыг ингэдэг. Аа завгаас чи бол ихний жилдээ шпек контоор явсан гэсэн үг тийм ээ? Аа гоо тэрэн дээр бас аяга сонирхолтой юм байгаа. Чи төвчлэл дансаараа явангуудаа Тэнгүүтэ нэг жилэн дуусаад мөнгө дууссан тий. Тэнгүүч чинь дүүдүндээ оронго дахиад чамаас нөгөө нэг жилийнхэн баталгаа нэхэн штэ. Дахиад та 10 мянган нэхсэн үү? Асуу. Эсвэл өөрөө нэг ажиллаад. Энд дээр яг сонирхолтой юм зөвлөхөд одоо манайха яг 80000 одоо 100000 ороо болоод өссөн тий. Тэрийг яг заавалжгүй өөрсдөө байршуулах хэрэгтэй гэдэг гихтээ. Тэрнээс гадна өөр нэг боломж байдаг. Тэрийг гэдэг ихэнх хүмүүс мэддэг үгүй би мэдэхгүй байна. Гэхдээ миний хувьд бол айгүй бага хүмүүс мэддэг анзаарчихсан. А тэр нь ямар боломж вэ гэхээр Германд таньдаг хамаатан садан аль эсвэл өнөхөр чамаг батландаа чадах хүн байвал тэр хүн чинь чамд батландаас нэг юм хууц өгдөг. Тэгээд тэр хууцаараа чи батландаалттай тэр хууцаа ер нь визээ сонгуулахдаа үзүүлэл тэг явчихна гэсэн үг. Одоо Verpflichtungs Erklärung тийм. Одоо нэмүүлэн манжсан бас Verpflichtungs Erklärung хийх үйлс юм байна тэр үед.
Тэгэхээр бас нөгөө герман одоо хамаатан сатанд бол тэр нөхөр даа одоо. Би ч юм бас яах вэ? Тэгэхээр үгтэй. Тэгээд тэрнээс чинь яг ингээд бас монголч ч бас монголын хөс байдал чинь баг. Май гэж шууд 30 хэдэн сая төгрөг жил болгон аргаж өгнө чинь бас эцгийн хийв бас хүнд дараа болдог тийм ачаал. Миний хувьд одоо яг ингээд би өөрөөс нэмэт хэлэх юм бол би аюух ажилтдаг гэсэн. Одоо юу гэдэг ерөнхийдөө бол ингээд бараг 7-ны 3 өдөр ажиллаад 4 өдөр нь бичээл хийдэг. Тэгэл ингэр нь бол амар тогтой явдаг, амар импрешивт явдаг. Тэгээд явж байгаа хугацаанд бол би амар олон төрлийн ажил хийсэн байхгүй юу? Тэнгүү чинь ингээд галтагооны бараг л тэг галтагооны туслаас ахвалал тэнгүүтээ тэндээс ахвалмотод барилга барилга төр юм энэ Аустат том хийдэж тэгээд мебель зэрэг лугсардаг те. Тэд төр чинь цалин өндөртэй. Эсвэл бол ингээд нөгөө нэг дотоод засал гэж ярьж штэ те. Дотоод засал юм. Тэгээ би ингээд яг зөвлөе гэхээр ингээд явсаар явсараагаад би өөрөө Carstar Galleria Kaufhof гэдэг дэлгүүрүүдэд нь штэ. Тэрүүн дээр би өөрөө ингээд кас удирцсан болсон бохоо. Кас удирдаад. Тэнгүүд ингээд миний ингээд би амар олон ажил пиццаа хийжсэн те. Пиццанаас ахвал бараг 9 шид бараг дэнер кебаб хийсэн ажиллах те. Тэгэл ингээд явсараагаад хамгийн сүүлд ингээд нэг юм баймар болсон. Кас юм уу ингээд байнгын олон газар ашиглах боломжтой нэг л юм сураад авчихсан. Тэр амар даваатал болт юм. Гастроном тал дээр зөөгч гэдэг юм үнэхээр сайн хийгээс сурч юм эсвэл бар кипер гэдэг юм амар сайн хийгээс сурч юм бол ажлын байр асуудалгүй, мөнгө санаа зовх асуудалгүй болт юм гэдэг юм болчихсон. Тэмүүд миний даваатал нь болохоор кас сурцсан. Кас нэр ажиллаж сурцсан. Касны систем болго нэг тийм ингээд би бизнес зөрүүд байх юм байхгүй. Нэг бол баркод уншуулна. Эсвэл бол тэгэл үнхээр ингээд шаардлагатай бол ингээд ингээд код ингээд явчихдаг тийм. Тэнгүүд чинь миний хувьд л одоо баг сүүлийн 3 жил касаар ажилласан. Баян кас чийгэл. Тэгээд сүүдээ германууд нөгөө хурдан ажилладаг гэх мэтлэн манай монголчууд нэг ажилдаа сайн болоод тэнгүүд чинь гарчдаг. Тэнгүүд бид нар гэсэн нэг ингээд тэр хүнийг мэдлэгтэй гэсэн мэдлэггүй гэсэн тийм. Ажил дээр авч үлдээд улам ингээд өөр юм өснө. Дэвшгэд амар тусалдаг. Тэгээ сүулдэе ингээд каса сайн мэдээд ирсэн чинь хэлний мэдлэг шалгахуутаа банкны тейлер болохыг санал одоо орж иж байгаа хөөе. Вау. Тэгмэжлээ. Тэгэхээр ингээд амар юмасаа амар сурах юм бол юу нэг боломжтой л байт юм билээ гэж харсан. Эн дээр бас харин нэмж хэлэхэд одоо аюу олон ажлын ажиллах боломжууд бид нарт байгаа штэ. Адаглаа нөгөө нохон муурын салхилуулах гэж ажилладаг штэ. Тэгвэл хэрвээ яг биеийн хамрыг бодоод ч юм уу ингээд тийм ажил хийх юм бол хил мэдээ сайжрахгүй ингээд гацалтанд орчих жоохон хүмүүстэй харьцахгүй. Тэгэхээр аль болох олон хүмүүстэй харьцдаг ажил хийх юм бол бас бидний хилэн дэлүү тавталтай л болно гэсэн. Тэгээ яг нэг өөрийнхөө одоо баярлаа тий. Яг өөрөөсөө харах юм бол заавал тэгж нэг хар ажил тий. Ингээд хар бор өөрийгөө зовоосон ажил хүн хийх шаардлагагүй мэлээ гэдэг амар чухал юм. Өөр зөндөө opportunity боломж байгаа. Тийм болохоор заавал нэг өөрийгөө зовоосон нэг ажлыг сонгочоод би нэл хийхгүй болов гэл те ингээл би мөнгө олохгүй болов гэж бити өөрсдөө зовхоор. Одоо бидний ах эцнэрийн аав эцнэрийн ингээл германд очсон үеийнхний харах юм бол тэтэр ингээл те нэг дэлгүүрт ингээл хоц өвчтөг те эсвэл бараа урддаг те тэрнээс бүр өвдөцсөн те. Тэгэл яалт ч юм ингээл нүний хил муутай байсан болохоор бид гэдэг үсэн. Тэг хил муутай байсан ч гэсэндээ айгаадах шаардлагатай байна. Хил муутай байсан ч гэсэндээ та нар зөндөө ажил болтно. Айгуна. Тэг зүгээр дуртай ажиллаа яг өөрт таалагдсан дуртай ажиллаад олж ийх нь хамгийн чухал. Гэтий бас зөвлөмөрөөр хүчил зүггүй угаагч игээдэж бас тий би бол тэр хийж зөвлөхгүй. Тэгээ аль болох та нарт боломж бололцоо байгаа тэднийг ашиглаарай гэж зөвлөхийг хүссэн. Өөрийгөө голохгүйгээр яг CV-гээ тий. Тий. Би явуулаад ах хэрэгтэй. Дэл орохгүй л орохгүй шүү дээ. Дэл орч чадах юм руугаа л үзэл ах хэрэгтэй. Тий. Бүр хэлгүй хүчснээ ингээл гадаа ингээд ном зараал тий болтолхохгүй. Юугаал хэлж шүү дээ. Тий. Гих мэдчлээм. Яг германд ингээд мастраар суралцчих үедээ тийм ингээд давуу болон сул талуудыг ингээд харахад өөрт чинь ямар байна вэ? За германгийн ярихаар манайхыг чанаар цаг гэж мэддэг шв. За цаг барьна гэдэг юм бол ёстой гоё. Яг л цаг барьна. Тэгээд тэрэн дээр бол айгүй гоёсаа германчуудтай бас ингээд ажиллаад хамт амьдраад ингээд үзэхэд нэг юм болохоор энэ асуудал бол чиний л асуудал. Чи өөрөө тэрийгээ зохицуулахгүй бол өөрхийн ч юм туслахгүй. Ямар ч тач чамд энийг хийгээд хэлсэн чи эдний дотор хийх ёстой. Тэгээ тэрний хажи 3 хоног унтаж амарч байгаа сүүлийн 2 хоногт нь шахна уу? 5 хоногтаа ингэж хийн үү? Чиний л асуудал те. Энд болохоор манайха айгүйх ингэ гэдэг чинь. Үгүй тэрээ хийсэн үү? Одоо ингэ тэгэрийг айгүйх ярьдаг. Тэгээ нэг нэгнийхээ асуудалд айгүйх оролцож тусалдаг те. Тэнт бол зөвхөн ингэ чамд ганцаар ингэж ингэ төглөхийл ингэ л хайчдаг. Чи л тэрийг өөрөө зохицуулахгүй бол
чиний л хариуцлага гэдэг юм амар их суралцсан гэх юм уу. Аа. Тэгээд яг Аз талтай гэх юм бол ерөөхдөө саяны хэлсэн юм аяг боо их. Нэг нэг яг гэсэн юм нүмер нөлөгч юм уу тийм юм амар ихтэй. Тэнд л ганцаархнаа ганцаардаа ганцаараа бүх юмаа хийдэл гэсэн юм тиймэрхэн ихтэй. Германд. Тийм. Аз миний бас гайхаж ирсэн юм болохоор одоо би ингээд сургуулийн хөтөлбөр одоо хүмүүнлэгс төгссөн баггүй юу? Түүнд хүмүүнлэг дээр болохоор ингээд хичээлүүдэн цаанаасаа ингээд 8:30-аас тэтгэ хоорондоо явагдчихдээ. Тэгвэл германч өөрөө чинь хичээлээ сонголоод мууистэй адилхан штэ. Хичээлээ сонгоод ингээд үзе явдаг. Тэнгүүд профессор ингээд орж ирэл ерөөсөө ингээд шууд хэлдэг штэ тий. За ингээд ялангуй би хуулаар эхэлж байгаа гэж төсөлдөгчсэн баггүй шүү. За бүгд тэ зүүн тийш хараа, баруун тийш хараа, уу хараа, хаш хараа, дээш доош хараа. Та нарын нэг л чадах болно. Амжилт хүсье. Гэх ингээд тэгж ямар ингээд нөө шууд ингээд даралттай ихсдэг гэсэн одоо эхэлдэг тий. Тэнгүүд чинь яг тэр үед надад нэг ингээд амар ойлгосон юм болохоор за эцээ чийвэл за яач чинь тий. Би өөрөө л хичих хэстэй мэр гэдэг юм амар ойлгосон. Тэнгүүдээ яг ингээд хичээлээ сонгоод хичээл үзээ явж хооронд болвол хинч чи юм аа хийж гинөө хийхгүй байноу тий. Тэрийг анзаархан байхгүй чи хичээлдээ суун уу суухгүй юм хамаагүй шүү дээ. Семинар дээр л өөрийнхөө бүртгэлийг хийлгэх юм. Тэрнээс ч лекцнэр бол суун уу суухгүй юу хамаагүй. Тэнгүүд чинь нэг лекцнэр 60 80 30 унших одоо унших шаардлагатай болдог. Тэнгүүд тэрийг нэг хоёр талаар нь цаашлуулж байгаа. Тэгэл дуусаа шүү дээ. Тэр семестр бол тэгэл мартдаг тас. Харин өөрөө л хичээж тэг нэг профессорудтайгаа уулзах цаг авдаг штеп. Цаг аваад юм өгүүлээд тэрийг чи авчиж болно ахгүй ч гэж болно. Гэтэ ахгүй л тэгэл чиний хог те. Чи өөрөө л профессорууд руугаа гүөхгүй бол манай багш нар болохоор хөөе уянга нэр тэрийг чи хийсэн тэр судалгааны чи ажил яаж юм хэр ахицтай байна да гэл те. Багш нар маань айгүй их тийдэг санагцсан ерөнхийдөө бол германд бол тэгээд чи өөрөө л бүх юм аль юм. Одоо ингээд миний хувьд ингээд мастер сурч байгаа хүмүүсийг анзаарах нэ ийм байдаг хгүй. Одоо бакалавр бол яг ингээд үндсэн сүрээ чинь маш сайн тавьж өгдөг тийм. Тэгэнгүүтээ мастер болохоор чи яг нэг юм дээр айгүй нарийсаад явж байгаа шүү дээ. Аа доктор төр бол бүр нэг нарийсан юм дээр бүр нарийн болоо юм гэсэн үг тийм. Тэгэнгүүт мастерын оюутнууд ихэвчлэн ингээд манай их сургууль төр ч юм уу тийм. Германы их сургуульд төр ихэвчлэн англиар ордог хичээлэн тийм. Чиний хувьд болохоор англиар орч нь германаар орч нь бас хальж орч нь. Хальж орно. Гэтэ ихэнх одоо 100% хичээлийн баг 90% ч юм уу герман дээрээ. Аа тэгээд зарим хичээлүүд бол англи дээр. А тэгээд герман дээр орж явах явцад багш нараас англи хэл дээр материалууд өгөн тээ. За одоо тэгэхээр нөгөө нэг жишээ шууд энд бакалавр хамгаалалтын удаа тийшээ очоод шууд мастерт орсон гэхээр кредитний зөрүү гэж юм байна. Тэгвэл кредитний зөрүүн дээр болохоор яасан юм? Танад деканат юу гэж хүлээж авсан юм? Аха. Тэр нь болохоор би яг нийгмийн чиглэлээр сур төгсөөд дахиад нийгмээр мастер хийж байгаа шүү дээ. Тим учраас бас боломжтой гэсэн үг. А яг эмчээ бакалавра хийчээд тийш бол мастер л хийж өөр чиглэл рүү бол хөлбөрөхгүй шүү дээ. Тэрэн дээр нэгт анхаарах хэрэгтэй. А хоёрт болохлээрээ угаасаа яг материалуудаа би их сургууль руугаа явахаар ийм юм хичээл үтсэн байх хэвээр тэр нь тэдэн кредит байх хэвээр гэж байгаа. А энийг хэлэхэд болохлээр Монгол кредит систем тий кредит point гэж яВДэг шүү дээ. Герман болохоор ECTS гэдэг өөр нөгөө нэг дүнгийн бодолт нь өөр эдэг. Тэгэхээр тэрийг бол тухайн сургуулиуд өөрсдөө хийх гэсэн. Тэгээ манайхан бас мэдчихэл байгаа хөө Uni Assist гэдэг нэг байгууллага байгаа шүү дээ. Uni Assist яг бүх юмыг маань шалгалцдаг бичвэр. Цаашаа их сургуультайгаа Uni Assist маань өөрсдөө харьцдаг. Бид нар бол харьцах шаардлагагүй. Тэгэхээр Uni Assist бас кредит нь юу болж юм. Тэгээд Монголд бол 4 гэдэг голч хамгийн өндөр, Германд бол 1 гэдэг голч хамгийн өндөр. Тэгэхээр тэр чиний голч чинь хөрөнгөөрөө бас Германд хэд болж юм. Тэрийг бүгдийг нь Uni Assist гэж юм гэсэн. Окей, би ерөнхийдөө миний ойлгосноор бол ийм юм байна. А манай Монголын манай монголчууд болохоор яг ингээд нийгмийн шинжлэх ухаан гэхэр чи ерөөсө 120 кредит л нийгмийн шинжлэх ухааны талбар руу үздэг шүү дээ тийм хэвчлэн. За тэгвэл чи германд болохоор чи Hauptfach Nebenfach гэж сонгодог шүү дээ. Тэгвэл чи Hauptfach нь одоо нэг 120 байлгуудаа Nebenfach нь ингээд 40 тийм дүү Ergänzungsbereich нь ингээд 30 ч юм уу 20 ч юм уу гэж хэвчлээ тийм. Тэгэхээр би болохоор чамайг яг шууд хүлээж авсан шалтгааны нь болохоор чи яг өөрийнхөө мэрэгчлэр ороод 120 кредитээ тэр бүтнээр нь баг анекен болголсон байна гэж үлээ ойлгоод байгаа юм. А хэрвээ чи одоо нийгмийн шинжлэх ухаан гэнгүүтээ нийгмийн шинжлэх ухаанд одоо нэг мастер анги байлаа л да. Тэ яг тэр яг нийгмийн шинжлэх ухаан биш те. Ани холцтой нэг юм мастерууд өгдөө та. Тим байсан бол чи дүүцүүлэх шаардлагатай болгосон баг. Тэнгүүд угаасаа хүрдгүн байлээ. Би яг тэгж үтсэн баг. Өөр бас нэг гоё анги өөр үнийд болоод. Тэгээд тийшээ үнэхээр орсон сонирхолтой бас тэгээ яг өөрийнхөө дипломыг үзүүлээд тэгээ бид нэр шалгаач хамт хариулъя гэнгүүт ингээ бүөрэн хийлээд энэ танихд үтчихээн ийм юм дахиад утчихээн тийм учраас таны кредит хүрэхгүй байх гээд тэгээ шууд татгалцдсан юм билээ. Тэгэхээр яг тийм холилдсон нөхцөлд л ерөөхдөө шанс бараг байхгүй.
Тэнгүү чинь одоо ингээд бусад ингээд амьд манд оюутнуудаа асуухаар бас тэгдэг тийм. Ингээд би ингээд мастер ангид орох гэсэн чинь заавал дүүцүүлэх шаардлагатай болсон. Ингээд бакалаврынхаа одоо бас нэг 2 семестр үзэж байгаа. Тэгж дуусгангуудаа тэгээ ингээд ордог тийм. Тэрхүү байгаад тийм билээ. Сайн point-ийг яг нэр манайх аягуусаа сонсох хэрэгтэй шүү. Тэр надад аягуу таалагдсан байхгүй юу? Манайг нэгнээс тэгжсэн. Мастерынхаа ангид ормоор байдаг. Тэнгүүд яг нөө кредитэн дутаад байдаг. Тэнгүүд бакалаврынхаа л ангид орчих хэрэгтэй. Тэгэд яг дутаад байгаа хичээлүүдээ үзээд 1 жил үзээд 2 семестр аваад тэгэд мастерлог хөрөмөх хөрөх бас боломж аягүй сайн. Тэгээ юу нэг яагаад Bremen хотыг сонгосон юм бэ? Ямар ч тааш тэгээд би Fobog Aitung Studio-а хийж дуусгах төхөөдөө нэг сургуулаа яхав л яг эхлэх штеп. Энэ хоттой үлдэхгүй яхав гэд. Тэнгүүд их сургуулаа хайж эхэлж байгаа. Тэгээд би заавал ч хөө мастер хиймээр байдаг. Тэнгүүд надад боломжит техникийн хөлбөр бол яг Bremen-ийн их сургуульд маань миний дэг хүссэн ангич байж таарсан. Тэнгүүд яг тэндээ би яг шууд орох боломжтой болж эхэлж байгаа. Тэгээд дээрэс нь айгүй том хот биш. Том хотод байх юм бол чиний зарлаг байр тэгээд ийш тийшээ Берлинд жишээ нэг газраас нөгөө газар руу явах гэж бараг цаг 30 минут 40 минут болдог штеп. Тэдрээ ха бас боломжит хөлбөрүүдэд тооцож үзвэл ер нь давгүй юм байна гэд анх айгүй хотоо голдог гэсэн байхгүй. Тэнгүүд өөрөө судлаад хэлсэн чинь аа гүм байна гэд. Тэр үр хэдэл Bremen дүүлсэн. Аа Bremen хотын бас нэг гоё инээдтэй юм хэлэхэд нэг манай их сургууль хэлэхээр бид нэр яадаг штеп. Оюутныхаа төлбөр одоо тэр сургуулийн ашиглаж байгаа төлбөрөө төлөнгөтэй автобус унаагаар үнгүй явах боломж нь олддаг тий. Тэгвэл манай хотын тэр карт нь болохоор би Hamburg руу өөр хотод руу явах боломжтой гэсэн. Тэр нь айгүй давуу тал байсан. Одоо жишээлбэл Nordrhein-Westfalen мууж штэ. Жи тэн Bonn-ийн оюутан болно штэ. Тэрүүн Bonn-ийн оюутан боллоо гэхэд чи мууж дотор ингээ Regio-гоор тий нуу Улаанбаатар байд штэ. Бүр хурдны биш. Бүгд штэ. Тэргээр бол мууж доторч л явах боломжтой. Тэгвэл Freiburg болохоор ерөөсөө юм. Тэгээ нэг крайс гэдэгтэй. Тэрүүхэн тэндэл явах хэрэгтэй гэдэг. Тэр нь ингээд бас ингээд мож мож хот хотоос шалтгаалж Лондонд байгаа гэдэг. Тэнгүүд харсан бүтэн нэг хоёр хүн дагуулах хэрэгтэй ч гэдэг юм тийм. Тийм их юм байдаг. Тэр амар тусвалдаг. Жилд хэдэн удаа эсэлт авдаг вэ? Фобог айт өгч дүү юм. Яг хэдүүлгийн мэдчихэж байгаа ч хоёр удаа авдаг штеп их сургуулиуд тийм. Яг тэр шиг л авна гэсэн үг. Яг тухайн сургуулийнхаа сайт руу ороод яг эсэлт нь хизээ хизээ байна. Тэрэндээ л авна гэсэн үг. Энд дээр нэг анхааруулах юм нь юу байдаг вэ гэхээр ихэнх их сургуулиуд Германд заавалч үнийг системээр дамждаг тийм. Зарим нэгэн сургуулиуд дамжихгүй өөрөө шууд материал өгч болно. Тэр үнийн ассист маань өөрөө 4-6 долларын материалыг чинь шалгана. Тэгээ цаашаа явуулна. Тэнгүүд нөгөө нэг Bewerbungsfrist нь дуусгаад идэг. Үнийн ассист нөгөөхө шалгаад идэг. Тэг юм бол аюу харамсалтай тийм. Тэгэхээр тэр цаг хугацаага бас жоохон тооцох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр үнийн ассист шалгаал шууд окей тэр сургуулийн өмнө шийдвэр гаргахгүй юм гэсэн үг юм биш үү? Гарахгүй шүү дээ. Үнийн ассист чиний бичиг баримтууд үнэн зөв байна уу? Кредит нь зөв байна уу? Тэдрийг яг Монголд яг хүлэн зөвшөөрөгддөг сургууль байна уу? Тэдрийг чинь л үнийн ассист шалгана. Тэгээд үнийн ассист цаашаага сургуулиуд руу чи явуулна гэсэн үг. Тэмүүд их сургууль нь өөрөө бас би аабайд өнгөс цайд гэдэг. Тэгэхээр одоо бас их сургууль нь өөрөө хэр удаан бас шалгах бол. Тэр бол ерөнхийдөө айгүй хэдүүлэг өөрөө их сургуультай бүртгүүлэхдээ ногцсон хугацаанд материалаа явуулаа тэдний шалгаж эхэлдэг штэ тэр шиг л гэсэн үг тэрэн дотор л амжуул болно термин дотор багтах юм штэ тий окей насны хязгаар гэж юм уу байхгүй шүтэн голиг бол байгаа штэ байгаа энэ дээр бол байхгүй тэр бол байхгүй 40-тэй ч юм байж болох юм тийм ээ яа тэр чи тэр их сургууль суралцахыг хүсэж байгаа учраас болно гэсэн үг чи одоо уни Bremen штэ тий хоошгүй Bremen хоошгүй Bremen окей дүнгүй Уни хоошлуулаа хоёрын ерөнхийдөө чамд ийм ялгаатай юм юу санагдсан байна? Айгүй ялгаатай. За уни дээр ярих юм бол айгүй олон оюутнууд байгаа тий. Хэдэн зуун оюутнууд тэр дотор байгаа. Тэгээ тэр цаан профессор чинь яриад өчнө хүмүүс тэрэн донд чамайг хинч ялгахгүй тий. А хоошлуулаа болохлээр нэг 20 30 оюутнтай. Яг тэр яг миний бас мастер анги болохоор тэгсэн гэж магадгүй юм. Манай анги яг 21 оюутнтай. Тэгээ багш нар ч яг тулж харсан гэсэн үг. Тэргээр айгүй давуудалтай байгаа. А тэгээд Хоошгүй миний бодлоор арай их практик өшөө их гэдэг юм болов яхаа ялгаагүй л үний дээр байгаа гэхдээ зөвхөн миний хувьд бол яг хоошгүй дээр өшөө практик илүү ихтэй юм байна. Тэгээд дээрэс нь одоо чиний мастер хэдэн жил вэ ер нь? 3 семестр. 3 семестр 1.5 жил гэсэн юм байна шүү дээ. Тэгэхээр 2.5 таач бас байдаг тийм. Тэгэхээр бас ингээд нэгтэйч байдаг, хоёртойч байдаг гэхээр хүний сонголтоос бас шалтгаална, бас мэдрэгчлээс шалтгаална. Тэр бас тийм боломжтой байх нь тийм. Окей. Чи бол үний ассистаар дамжиж авсан юм байна тийм ээ?
шууд германд очихныхаа дараа үний ассистент бүртгүүл явсан юм байна шүү дээ. Эндээсээ. Эндээсээ бүртгүүл. Эндээсээ олтчихгүй. Яа тэгэхээр юм шүү дээ. Аа элчинт хэдүүлээ материалаа бүрдүүлж ороход чинь цаатлаасаа нөгөө их сургуулаасаа зөвшөөрсөн бид нэр цуулаасан ус биш ай байх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл тэрийг би авахын тулд үнийтэйгээ би өөр харьцаж чадахгүй. Манай үний заавалчгүй үний ассистаар дамж гээд заацсан байдаг. Тим учраас би үний ассистаар дамжиж орж байгаа байхгүй юу? Фоби гайдын ус студиумд орж байгаа. Тэгвэл би яг фоби гайдын студиумыг ингээл харсан л да. Тэнгүүч нь одоо танаа Бремени их сургууль хоошүлийн энэ төр хамтраад одоо ийм инженерүүдэд зориулсан ийм фоби гайдын студиум хийж байгаа байхгүй юу? Тэгвэл тэр нь болохоор студийн коллект адилхан. Эцсийн эцэстээ одоо тэргээд дуусны хандаа фэштэл нөхс бүрэн өгдөг. Тэгвэл тэрийг өгөнгүүтээ шууд инженерийн ангид ороод авчдаг. Тим давалт. Тэгвэл HTV болохоор одоо HTV гэдэг нь болохоор хоошүлээ техник үнд фитшафт Заарланд ихс болохгүй. Тэгвэл тэднийх болохоор бас яг тийм ийм фобогат студиумтэй. Гэтэ тэр нь юутай төгсөхдөө фэштэл нөхс бүрэн өгдөг. Одоо нэгсэн студийн коллег төгсөж байгаа юм шиг. Аха. Тий, тэгж бэлтгэдэг бас германий бэлтгэ. Тэгээд шууд инженерийн ангид авдаг. Анхны одоо нөгөө freshman гэж байт юм байлээ. Гэхмэчлэн ингээд цөөхөн хэдэн их сургуулиуд байгаад байгаа. Яг өөр юм гэсэн юм фобо гайдын студиум, студийн коллег хосолсон. Аха. Тэнгүүтээ нөгөө нэг 12 төгсөн хүн шууд ороод тэнгүүтээ фобо гайдын студиумаа чийчин тий. Тэгээд хажуугаар нь fresh дээр нэгс prüfung ач өгөөд гэсэн үгт ороод явах боломжтой юм байт юм бил. Наа ч ястаа гоё юм шин. Ерхийдээ бол одоо ингээд өөрөө бол фобгайтер студиум хийсэн шүү дээ. Тэгвэл фобгайтер студиум хийхэд шпрах курсээс одоо тэгээ давуу болон сул талууд яг юу вэ? Аха, окей. За бүр яг эхнээс нь зэгцтэй яриа. Шпрах курс ахын бол хэдүүлээ зөвхөн тэр сургалтын газар хідэн төгрөг гэж энэ тэрэнд нь тааруулж одоо мөнгө өгн тэ. B1 87 гэх юм бол 87-ын хідэн төгрөгөд заацсан байдаг. А фобгайтер студиумын нэг тал нь болохоор чи сургалтынхаа төлбөрийг төлнө. Хилийнхаа курсэд давхар дахиад нэг семестр байд хаг буюу одоо тэр сургалыг ашиглаж байгаа үйлчилгээ авч байгаа тэрийг бас төлнө. Тэр нь бол Германд нэг жишгээр одоо 386 евро орчим байна уу. Тэрийг давхар төлнө гэсэн үг. Манайх магадгүй яг энэ 386 одоо семестр байд хаага төлөөд хилийнхаа курсны мөнгө төлөхгүй гэж ойлгож магадгүй. Гэтэ тийм бол байхгүй. Давхар төлнө гэсэн үг. Тэгэхээр жоох эдийн засгийн хувьд жоох хүндрэлтэй болж магадгүй. А гэхдээ энэ дээр яг онцлоод хэлэхэд хилний курсээр чи явах юм бол унааныхаа мөнгө өөрөө төлнө гэ. Тэнгүүд сарын тикет, жилийн тикет хэдэн төгрөг байдаг вэ? Тэрийг чи тооцоод бас ингээд хувиргаад үзэх юм бол ер нь ялгаагүй дүндээд үү. Дээрэс нь оюутны статус авчих юм бол энэ тиймд очиход бид нэр оюутан гэхээр айгүй хөнгөлөлдөг штэ. Тэрвэрэ давуудалтай. А дахиад түрүүн бас хилсэнчлэн семестрийн амралтаар бас ажиллах боломжтой хараар биш гэсэн үг штэ тий. Тиймэрхүү давуу тал байгаа. Байгаа. Сул тал нь юу байхгүй. Сул тал л ярахгүй байгаа. Харахгүй. Яг сул тал дээр бол нэмэлтээр л ч юм уу төлнө гэсэн үг. Окей. Тийм. Тэр нь хід орчин байт юм. Одоо тэр миний хилээд аа нэмэлт гээд байгаа. 100 одоо семестр байт хаг биш үү? Семестр байт хаг шиг болохоор одоо нөгөө одоо үйл ажиллагаа хөрс байгаа шүү дээ сургуулийн. Тэрүүн дээр хідэн евро төлөх хэрэгтэй нэмж. Тэрийг л төлнө. Төлөх шүү. Тэл болоо. Тийм. Тэгээд давхар хилний курсын төлбөр тэрийг мартаж болохгүй. Энэ хоёрын курсын төлбөр нь хідэн. А тэр бол яг тухайн нөгөө нэг нэг хилний курсууд чинь нэрээр байгаа шүү дээ тий. Готэ гэвэл нэг тогтсон хайштай. А арай нэг жижиг гэн сургалтын төлбөр байвал арай хямдхан байдаг ч юм уу тий. Ер нь жишгээр бол нэг 800 евротой орчим. А зарим нь 1500 нэг төвшнөн үү? Тий, нэг төвшнөн. Тэгвэл А1 А2 гэхгүйгээр А төвшн гэдэг ч аамаа. Эсвэл бол А төвшн гэдээ явна. А окей. Б гэнгүүт Б төвшн. Тэгэл нийтдээ 800 евро. Тий. Тэгэхээр юу ч ялгаагүй юм байна. Одоо зүгээр Хамбург, Манбургийн тий хилний курсуудыг харахад үнэн нь бол бас 400 гэдэг байхгүй юу? А1, B1 ч гэдэг юм тий. Тэгэхээр ерхдөө бол B-ийн бүтээр нь үзэхэд B1, B2 гэхгүй B-ийн бүтээр нь үзэхэд 800-аас 1000 евро. Тэгэхээр ер нь төстэй байгаа. Тий, яг. Үн бол ер нь төстэй. Ер нь ганзаараад хаад манай хотод жишээ нь 4 сургалт одоо хилний курс байгаа. Тэгвэл хоорондоо нэг 100 ч юм уу 50 евроны зөрүүтэй хоорондоо. Чи тэр өөрөө сонгох, өөрөө сонгох. Өөрөө сонгоно. Одоо тухайн сургууль чинь бид нэр ийм хилний курсуудыг зөвшөөрнө. Та заавал энэ бүртгүүлэх ёстой. Аль эсвэл зарим газрууд бол 7-ны 20 цаг та хичээл авсан байх ёстой. Энэ шаардлагыг хангах хэрэгтэйгээд тэгвэл эндчнээс манайхаа виза бүрдүүлэхдээ тухайн хилийнхаа курсэд мөнгө төлцөн тэднийхээс ингээд чамд нэг бичиг ирнэ штэ төлсөн гэсэн. Тэрийг их сургууль руугаа явуулаад бүх бичиг баримтууд чинь нэгдсэн. Нэгсэндээ их сургууль руугаа явуулна гэдэг чинь үүний ассист гэсэн үг. Тэрэн дотроо PDF файлаа хийчихнэ. Тэгээд цаашаага сургууль руу чинь
виз гарах магадлалыг наа чинь тэгвэл бүр ингээд бүр амар өсөх юм шүү дээ. Тийм баттай гэсэн үг. Их сургуулийн хариал. Гарах курсээр бол виз гарахгүй байх магадлал байгаа гэдэг шүү дээ. Тийм яг нь. Чамаас надаас зөвхөн зүйлс байна. Аа, энэ дээр нэг сонирхолтой юм болохоор би сая ярьлаа шүү дээ. Манай үеилэгч тэнд байсан. Тэнгүүд би адаглаад Фобгайд өнгөс студиумыг мдэггүй байхад надад зөвлөө тий. Тэгээ би өөрөө судлаад явдаг ч юм уу. А тэнгүүд үний ассистаа бид нар бас бүрдүүлэхээр эхлээд бичиг баримтуудаа PDF-ээр хийчихээд дараа нь заавалчгүй 20 хөлбөр нэгтэн шүү дээ. Тэнгүүд адаглаад Берлинд нөгөө үний ассистий чинь төв байгаа. Чи Берлин руу диплом явуулан тэрийг хин тийшээ хийх юм ийхүү. Ингээ асуудал үүснэ тий. Тэнгүүд энийг зохицуулахад жоохон бас асуудалтай байж магадгүй. Тэгэхээр яг одоо энэ чэнээс шууд явж байгаа хүүхдүүд бас яаж явах боломжтой бол цаг хугацаа бас хэр шаарддаг бол тэрэн дээр асуудалтай. Би бол хэрэгчүү байрал тий. За би ямаа явуулаа танд тэгээд Берлиний тэр шууд руу хийчээрэй гэдэг ч юм уу. Тиймэрхүү надад бол таавдлууд байсан. За миний хувьд болохоор ерөнхийдөө бол шууд ингээд Монголоос Герман руу их сургуульд явж байгаа хүмүүсийн хувьд хилээ Монголоо амьдсан үзсэн байх хэрэгтэй гэж санагддаг. Аа тэгээд дээрэс нь яг би хувь хүн талаас нь зөвлөх юм бол мэдээж орчинд нь очиод хилээ сурах юм бол илүү хурдан чанартай сурдаг боловч тэр болгон дээр ингээд виз өгөх магадлал амар бага байгаа гэдэг. Скул санхүүгийн боломж бас бага байгаа гэдэг юм. За тэгэхээр аль болох хүүхдүүдэд зөвлөгийг бол чанартай хилээ ядаж нэг B1 хүртэл Монголоо сурчих хэрэгтэй тий. B1 хүртэл сурсанараа одоо нэгс нь бол хилнийхаа мэдлэгийг олж аваад тэгээд их сургуульд хэрхэн яаж явах вэ? Шууд мастертаа ч юм уу тий. Скул бакалавр руу шууд явахад ерөөхдөө хэрхэн яаж явах вэ гэдэг талаар бол одоо манай хөтөч тий манай байгууллага явуулж байгаа хөтөч хөтөлбөр маань байгаа. А энүүд ингээд бүртгүүлээ явуулснаар бол бас бакалавр мастер шууд явах боломж болцоог нь ерөөхдөө бол бүгд ингээд заагаад гаргалгаа ингээлж өгөөд бүх юмар нь хангаад өгөх боломжтой байна. За энэ бол одоо бидний байгууллагын давуу тал болж байгаа. Энийг ашиглах боломжтой одоо хүсэлтэй байгаа хүмүүс маань бидний хаан байгаа. Харин тийм тэрэн дээр болохоор яг саяжингаа хэлсэнчлэн би бол яг цаг хугацааны хувьд айгүйх химж чадсан гэж өөрөө бодож байгаа. Бичиг баримт нөгөө нэг явуулах авт сух хариуах гэдэг тий. Тэгээд дээрэс нэг бол би бас мэдээлэлээс хоцорч байна тий. Аль эсвэл би нөгөө цагтаа багтахгүй ч юм уу. Хэр асуудлууд бол надад үсээгүй айгүй боломж юм байсан. Тэгэхээр яг энэчнээс яг шууд явж байгаа хүмүүстэд бол бас тэр жоох асуудал болох боломжтой. Тэгэхээр үнэхээр энэчээ зөвлөд мэдж байгаа хүмүүс байвал бас тэр боломжийг ашиглах бол гоё санагдчихээн. Тий. Тэр яг энэ хөтөч хөтөлбөрийн хүрээнд болохоор ерөнхийдөө бол яг ингээд гадаад сурж байгаа оюутнууд скуулууд одоо төгсөж байгаа төгссөн ч юм уу тий оюутнуудаас зөвлөгөө аваад тэрнийхэн дагуу энэ хөтөлбөрийг боловсруулж байгаа учраас илүү нөгөө нэг одоо ирж байгаа сурагч илүү ойрхон байх юм болов тий илүү ойрхон байхаас гадна ингээд хүн чинь ерөөсөө ингээд нөгөө нэг мэдэн мэдээллийг солилцож амьдрах нь хамгийн чухал байдаг. А тийм учраас ингээд хүнд хэрэггүй мэдээлэл гэж байдаггүй ба тэрүүний дагуу хөтөч хөтөлбөр дээр маш их хэрэгтэй мэдээллүүд явж байгаа учраас сонгон суралцахад маш таатай байх ба. За ингэж ямар ч байсан хүрэлцэн ирсэн хөөрхөн уянгаада баярлаа. Тэ? Тэгээд чамд ингэж ирээдүйд чинь ажил амжилтын бүх сайн сайхан хүсье. Ингээд энэ ярилцлагыг дуусгая. За баярлаа. Баярлалаа.